Ардын хувьсгалын 105 жилийн ой, Дорнод аймаг байгуулагдсаны 95 жилийн ойн баяр наадмыг 7 дугаар сарын 8, 9-ний өдрүүдэд Зүүн бүсийн D1 телевиз шууд дамжуулна. Үзэгч та бүхэн Дорнод, Хэнти, Сүхбаатар аймагт Дидиш IPTV 914 дугаар сувг, Монгол Сат 65 дугаар сувг, National Cable телевиз 27 дугаар сувг, Univision 967 дугаар сувг, Вүү 922 дугаар сувг, TV Room 70 дугаар сувг, Цацраг кабелийн телевиз 6 дугаар сувгаар болон Зүүн бүсийн D1 телевизийн Facebook хуудасаар дэлхийн хаанаас ч тухлан хүлээн авч үзээрэй. Наран ургах дорнын уудам талдаа эрх мэрэгэн харваач тэнцэтсэн эренгийн хурдан хүлэгэн шандастай хүчит бөхчүүд нь хиймэртэй наадамчин олон минь сэтгэл тэнүүн сайхан надарай. Зүүн бүсийн D1 телевиз, Дорнод аймгийн засаг даргын тамгын газар. Гурван